За Европ 11 удаагийн дэд хэмжээний уулзалт эх 2016 онд манаас зохио байгуулагдсан. Уулзалтын бэлтгэл ажлынхан ажлын хүрээнд орон даяар АСЭМ 11 дэд хэмжээний уулзалтын бэлэглэлийн уралдааныг зарлаад байсан. Харин өнөөдөр уралдааны шилдэгүүдийг тодруулж албан ёсны логог танилцууллаа. Түүнчлэн энэ үеэр чуулга уулзалтын цахим хуудасны хаягийг албан ёсоор нээж байгаа гэдгээ зарласан юм. Ази Европын 11-р дэд хэмжээний чуулга уулзалтын албан ёсны цахим хуудсны нээлтийн үйл ажиллагаа өнөөдөр болсон байгаа. Ингээ бүгдээр бас цахим хуудс руу орж үзцгээе. За бид нэтээс www.asem11.mn гэсэн сайт руу бол орох боломжтой. За ингээд энэ сайт руу ороход эхлэл, танилцуулга, мэдээлэл, хөтөлбөр, үйлчлэгээ, Монголоос холбоо ирэх гэсэн үндсэн 7 зүснээс бол бүрдэж байгаа. За тухайлбал танилцуулга гэсэн зүс рүү орж үзье. За энд ороход бол АСЭМ гэж чухам юу юм бэ? АСЭМ-ийн гишүүн орнууд гэж одоо ямар улс орнууд энд байдгийн замун АСЭМ-ийн үйл ажиллагаа АСЭМ-ийн үйл ажиллагааны үндсэн чиглэл ямар үдийн за хамтарсан төсөл хөтөлбөрүүд гэх мэтлэн маш олон мэдээллийг бол багтаасан байгаа нь за тухайлбал Монгол улс гэсэн зэсэнд нь бол Монгол улсын газар нутгийн хэмжээ Монгол улс гэж чухам ямар улс байдаг талаар гэх мэтлэн за одоо маш олон мэдээллийг www.asem11.mn гэсэн сайтад байршуулсан байсан юм а радиогийн одоо Монголын дуу хоолойгийн болон Монголын үндэсний олон нийтийн радиогийн үндсэн баг бол АСЭМ-ийн вэбсайт дээр ажиллана. Мэдээлэл оруулах, боловсруулах айн ажлыг хийн. За дээрэс нь MNC сайтын одоо туршлагатай уран бүтээлчд байгаа. Тэд нар маань бол яг техникийн шийдлийг хийгээд тэгээд энэ АСЭМ-ийн одоо цахим хуудсны бас нэг онцлог нь зөвхөн мэдээлэл их биш. Энэ бол энүүгээр одоо нийт АСЭМ-д оролцогчд бүгд бүртгэлээ хийлгэнэ. Юугаа сонгоно одоо зочд буудал бүх юмаа сонгоно тэгэхээр энэ бол бас нэлээд техникийн өндөр шийдэл шаардсан юм цахим утас баг. Уралдааныг энэ оны 3-р сарын 3-наас 31-ний хооронд орон даяар зарласан. Нийт 22 оролцогчийн 35 бүтээлээс эхний 3 байрт шалгарсан бүтээлийг танилцуулж шагнал гартууллаа. Дэлхийн бөмбөрцгөөр АСЭМ-ийн уулзалтыг дэлхийн нийтээрээ ачаалбагдл өгөн анзарч байна гэсэн санааг харуулсан. За, ЕУС-ийг үүсгэж байгаа 3 зураас нь гэрээн бүслөөр буюу одоо ирээдүй өнгөрсөн цагийн харуулж энэ хорлол үргэлжлүүлж байх юма гэсэн. Хөх өнгө бол мөх хөх тэнгэр инх тайны бэлэгдэл. Тэгээд энэ улаан хөх өнгө бол Монголын далбааны өнгө бас таарч байгаа. Шалгарсан бэлэгдлийг 2016 онд Улаанбаатар хотноо зохион байгуулах АСЭМ-ийн дээд хэмжээний уулзалт болон бусад 10 гаруй салбар хурлдааны үеэр албан ёсоор байршуулсан гүшүүлэх юм. Түүнчлэн дотооддоо АСЭМ-ийн үйл ажиллагааг таниулах бэлтгэл ажлын авцыг олон нийтэд сурталчлахад давхар хэрэглэх юм байна. За зөвшөөрлөө.